За сайн байна уу? Танд өнөөдөр мэндийг хүргэе. Тэгэхээр та өөрийгөө тавчхан танилцуулахгүй юу? За. Намайг Эрдэнэбаатрын Магна хоёр гэдэг. Одоо Хөвсгөл аймгийн унган. Хөвсгөл аймгийн Аршант өмнөд төрсөн юм хүн байна. Тэгэхээр улсын хурлын 2020 оны сонгуульд хэдвээр тойрогт нэр дэвшиж байгаа вэ? Манай хөвсгөлчүүд 17 дугаар тойрог. Хөвсгөл аймагт 17 дугаар тойрогт нэр дэвшээ явж байна. Та ер нь яагаад 2020 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшгээр болов? Би бол одоо өөрөө залуу хүний хувьд одоо надад бол нэг хоёр сонголт байгаа л гэж бодож байгаа. Эсвэл одоо Солонгос явах. А нөгөөтх нь бол эх орноо тий Солонгос шиг болох. Одоо эх орноосо дөрвөхгүйгээр зүхтаахгүйгээр эх орондоо одоо сайхан амьдрах ийм боломж бол байна уу гэж. Би бол байгаа гэж харж байгаа. Монголын өргөө удам газар нутаг дээрээс нь Монголын маань хөдөө аж ахуй газар тариалан байгалийн баялаг гэдэг юм. Энэ юм бол зөв хуваарлаад явах юм бол Монголд боломж байна гэж би харж байгаа. Тэгээд энийг бол одоо боломжийг тэгш хуваарлахын төлөө өөрөө би бол хоёр хүүтэй хүүхдүүдийнхээ төлөө, нутгийнхныхаа төлөө аав ээж маань одоо тэр Хөвсгөл аймгийнхаа Аршаан цомонд одоо ч гэсэн амьдарч байгаа. Тэдрийнхээ төлөө, нутгийнхныхаа төлөө тэгш хуваарлтыг хийхин төлөө шударга төр засагтай болохын төлөө дарга нар хагартлаа баяждаг биш. Ард түмэн бас одоо сэтгэл хангалуун авч байгаа цалин амьдралд нь хүрэлцдэг ийм байлгахын төлөө бол залуу хүний хувьд зоригшлуудаа тавьж байна. Тэгэхээр сонгогчд маань та бидний эвслийг сонгох нэг шалтгаан хэлээч гэвэл та юу хэлэх вэ? Нэг шалтгаан хэлээч гэвэл би маш тавчхан хэлж чадна. Энэ бол одоо энэ та бидний эвсэл бол бидний өөрийн одоо бодоод олцсон мөрийн хөтөлбөр биш. Энэ сүүлийн 4 жил Монгол улсын маань 21 аймаг тэгээд дээрэс нь 200 гаруй сумаар 1-5-6 удаа орцсон ард түмний хүсэл мөрөөдөл та бидний эвслийн мөрийн хөтөлбөр байна. Тэгэхээр бол энэ одоо сонгуул бол та бидний эвслээс одоо дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөр бол та бидний хамтарсан мөрийн хөтөлбөр гэсэн үг. Та бидний хүсэл зорилгын илэрхийлэл болсон ийм одоо баримт бичиг хийхэд одоо баримт бичиг маань сонгуулийн өрхөөр батлагдсан. Одоо 1-2 хоногийн дараа сонгуул болно. Тэгээ энэ дээр бол та нар минь бас нэг зог тусаад бодож ухаарч мөрийн хөтөлбөрийн маань та бүхний одоо санал болвол ингээд явж байгаа шүү. Энийг та бүхэн маань бодож одоо сонголтоо хийгээрээ та бүхний маань сонголт мэрэгэн байх болтугай гэж хэлмээр байна. Тэгэхээр та 2020 оны улсын хурлын сонгуульд хэрв ялалт байгуулад улсын хурлын гишүүнээр томилогдвол хамгийн түрүүнд ямар ажиллаас ажлын гараа эхлэх вэ? Тий, манай хөвсгөлч одоо уул уурхаан уулзах гээд байна шүү дээ. Нөгөө нэг Монголын маань сүүлийн 20 хэдэн жил явж байгаа уул уурхаан маань өмнө говаасаа эхлээд өмнө говыг дуусгаад тэгээ одоо ингээд хоошлоод манай хөвсгөл дээр өнөөдөр 26 лиценз байгаа. Яг одоо энэ сонгуулийн хэдхэн хоног сонгуулийн дараанаас Монголд маань Aspyr Mining гэдэг компани том уурхаанууд энэ жил нээгдэн зөвшөөрөл нь автсан байгаа. Одоо бол нэгдэхэд бэлэн болцсон байгаа. Хамгийн түрүүнд хийх ажил бол хөвсгөлд уул уурхаан компаниудыг хөвсгөлөөсөө би одоо ард түмэнтэйгээ та бид хамтарч агаад энийг одоо гаргах болно. Өнөөдөр жишээлхэд 2774 уурхаа ажиллаж байгаа юм. Тэгээ манай хөвсгөлд маань хүртэл 26 уурхаа байгаа. Энийг бол эхний ээлжинд хөвсгөлд бол уул уурхааг таслан зогсооно гэдгийг бол би ард түмэнтэйгээ та бид хамтарч агаад хийж чаднаа гэдгийг хэлмээр байна. Хоёрдугаарт бол одоо монголчууд маань бүгдээрээ газар шорооныхоо төлөө одоо ингэж тэмцэж газар шороогоо хайрлаж хамгаалж ирсэн. Манай хөвсгөлчүүд тэр дундаа хамгийн их газар нутгаа хайрладаг хүмүүс. Чингүнж Баатар маань байна. Амаарэ одоо газар нутгаа хайрлж ирсэн. Дараа нь одоо тэр Даваадорж наваад баг байхад Даваадорж хөшөө гэж байсан юм даа. Одоо бол Чингүнж Баатар хөшөө өрсөлдс. Даваадорж Баатар маань байна. Бас амаа одоо газар нутгийнхаа төлөө амаа дүүсэн ийм одоо сайхан их хоромч хүн бэ. Дараа нь Онмогийн Инг сайхан гэдэг одоо хүн бол бас газар шороо хөдөлгөөнийхөө төлөө явж байгаад ингээ аймаа өргөсөн. Сүүлд бол одоо нэг ирвэс хамгаалагч залуу байдаг шүү дээ тий. Бас одоо газар нутаг, онгон зэрлэг, байгаль дэлхийн ан амьтны хайрлж явж байгаад аймаа өргөсөн. Ийм одоо хүмүүсийн үр садаа. Манай хөвсгөлчүүд бол байгаль дэлхийг хайрладаг. Энэ одоо 20 онд бүгдээрээ та бид нийлж агаад хөвсгөлд уул уурхаг таслан зогсоо чадан шүү гэдгийг хэлмээр байна.